өлт таних хүн өглөө боллоо. Дантис үрээр сэрчгээд унтаг байлаа. Тэгээд нарны туяа тусмагц босож, уртын адил арл дээрх хамгийн өндөр цохондэр гарч, орчин тойрныг эргэцүүлэн харав. Хүн амтэн үзэгдэхгүй хэвээр байлаа. Эдмон бууж ирээд агнууны хааны чулууг зайлуулж дотор норов. Тэгээд хармаанууда эрдэнэсин чулуугаар дүүргэж аваад авдарныхан тагийг аль болох их сайн таглаж газрыг гişиглэн ухсан газраа мэдэгдэхгүй тулд хэлс асгасныхаа дараа агуугасгарч аман дээр нь хавтгаж болоо тавж түнндэрээ чулуу болоод орондох цагнь шарогоор тэгшлэн булж тэрнэ жанжуу хэлс хонин арцны бод суулгаад аль хэдийнэ зургаж байгаа болгон усалж өгөөд хөлийнхэн улмүрийг арилгаж орхоод нүхтэй буцаж ирхийг тесен ядан хүлээв Одоо тэр ашиг болохгүй их баялдыг хамгалан сууж байдаг луу шиг алт мөнгө очра алмаза харж нүд байсан арал дээр байх ямар ч хэрэггүй болжээ. Одоо бол амдрэлд хүмүүсийн дунд эргэн ирж хүнд олдож болох хамгийн дээд зэргийн агуу их хүчин болох эд баялгаар олдох хэрэг хүнд нөлөө эрэх дарахыг олж авах хэрэгтэй боллоо. Хоройто -тэ бараа тээж хөдөлгчд 6 дахь хорог дээрэ эргэж ирэв. Дан тези байдал ба явдлаар нь залуу Амалийн мөн болохыг танив. Тэгээд шаргатсан филогтэт шиг онцны зогсол руу арай ядан очиод нүхтigо иргдээр гарч ирэхэд тэдэнд бас л өвчтэй боловч нэлээд сайжирсан гэж гомдллон хэлв. Дараа нь тэдний айл толгойлсон сонин явдлуудыг сонсов. Тэд азтаа явжээ. Тэд ачаагаа дөнгөж буулгаж дуусмагцаа тулаанаас харуулын хөлөг гарч тэднэр рүү ирж явна гэдгийг дуулжээ. Тэгэхэр нь Амелиг тэгж хурдан явуулж чаддаг Дантисга байхгүйд харамсан яран хөдөлсөн байв. Удалдгүй хойноосоо хөөж яваа онгоцыг хараад харанхуйг далимдуулан корс хошүг тойрон амарминт зайлж чадсан байв. Аялал нь ерөнхийдөө амжилттай болж тэдэд сүмөөр. Ялангуяа Жакопо Дантисийг энэ аялалд оролцсон өртөнөгдөх хов 50 пиастрыг авч чадсангүй гэж харамсаж байла. Эдмон үүнд ажигчгүй байла. Хэрвээ Арлиг орхин явж чадсан бол авах байсан олзны хэмжээг хэлэхэд инээмсэглсэн ч үү. Залуу Эмили зөвхөн өөрийгөө авах гэж Монтекристо арал дээр ирсэн учир Дантис тэр үжидше онцонт сууж ахамтык дагаж Ливорно орохоор явла. Эдмон Ливорнот хурч хэнгэ намайчин жүуд дээр очиж эрдэнсэн чулуунаас хамгийн жижигхэн дөрөвөн чулуу дус бүрийн 5000 франкаар худалдав. Тэр жүуд ийм үнэт чулуу далайчин хүнд хаанаас олдовэ гэж асууж болох байсан боловч чулуу бүрээс 1000 франкийн хожоо гарч игаа болохор асуусангүй дуу өнгөрөв. Маргашин дан тийс загасчны шин завх худалдан авч Жакопод бэлгэлээд дээр нь далайчин хөлсөлж авах 100 пиастр нэмж өгöd түүнийг Марсель орж Мельяни тармалт гудамжинд суудаг Луй Дантиспа Каталоны гацаанд суудаг Мерседес гэдэг залуу бүсгүй хоёрын тухай мэдэж ирэх ганц болзол тавила Тэгхтэн Жакопо зүдэлж -тэ, байна гэж сансан боловч Эдмон түнд өрийгөө эцэг ихэн мөнгө өгөхгүй болохоор зүггүйтх дорн хурж далайчин болсим Харин аль Йоорнод ирсэн чинь ав гах нь өөрийнхөө хөрөнгөийг үй залгамчлуулан үлдээсэн байнэ гэж хэлжээ. Дантисийн ихэд гэгээрэн боловсрсан байдал ярэг үнэн болохыг бадлах тул танилцсаа дутаггүй нөхөр нь үний юм ярьжогод Жакопо ганц минут ч эргэлцсэнгүй. Дараа нь Дантис залуу Эмилитэй ажилах хугацаа нь дууссан тул эзэнтэй салах яз гүйдтгэв цаадхан түүнийг онгцсон дээрээ авч хоцрох гэсэн боловч өв хөрөнгө залгэмжлэн авсан гэж дуулаад хуучин талаачнаа онгцсон дээрээ үлдээж бариач гэсэнгүй. Жакопо Маргашын Марсель орхор айлын отов Дантесттай Монтекристо арал дээр уулзахаар тохиржээ. Монтерүд рүү Дантис хааша явах гэж байгаага хендэж хэлэлгүй Залвамиллигийн талаачтад гомдолгүй шан хүртэгээд хязааныг цагт өөрийнхөө туха мэдээ өгнө гэж ахамтд амлан хэлээд киноя орохор явла. Эндхийн онгоцны зогсоол дээр нэгэн англ хүн газрын дундд тэнгист киноя чуудах хамгийн шилдэг онгоц барьгчид химэн дуулаад тэмцэн онгоцтой болох гэж захиж хэлэгсэн нэгэн бесрэ хөлгийг шалгаж байла. Англ хүн хөлгийг 40,000 франкаар өгөөч гээ. Дантист тэгэхээр нь энэ хөлгийг өнөөдөр надад 60,000 франкаар өгөөч гээ. Англ хүн хөлөг онгоцоо хийж гүйтгэхийг хүлэнг швейцарт тайлахаар явсан байв. Онгоц босгогч тэр завсар өөр нэгнийг хийж амжна гэж шийдээд энэ хөлгийг дантист өгөр болжээ. Дантес хөлөг онгоц барих газрын эзэнийг жүд 8-ажний мухлагт дагуулнэрж арийн хэн тасалгаанд орход жүд 8-ажэн онгоц баригчд 60 мянган франк тоолн өгөв. Онгоц баригчд антист онгоцонд ээрн ажиллах хүн олж игэ. Гэвч Дантес ганцаар явдаг замшилтайгээд түнд талархсна хилээд харин орныхон толго дээр 3 тасалгаатай тасалхаа тус бүр нь нууц цоожтой шүүгээ хийж өгөхыг хүсв. Дантес шүгэний тасалдах бүрийн хэмжээг өөрөө хэлж өгсөн бөгөөд маргааш нь бэлхэн боллоо. Хоёр цагийн дараа Дантес ганцаараа аялен явж сурсан Испани эрхэмсэг язгууртан хүнийг үзгээр ирсэн олон хүний хар сар байтал Гинуягийн хөлийн онгоцны буудлаас гарч явла. Дантес эхл chatIdг жолоод Ганцхан жолооны хүчээр залж хуч хөдөлгөөний гүйдтгүүлэх тул даруул тунгцны өчүүхэн төдий шаардлагыгч өгдөөгүй биелүүлдэг амьд амтنشг байла. Гин уя чууд дэлхийдээр хамгийн шилдэг онгоц баригчд им гэж алдаршсан нь шудраг үнэн хэрэг байна гэж Дантис дотороо зөвшөөрч явлаа. Цугласан уус тэрхүү хөлгийг далд орон ортол нь харж зогссоно. Харагдахгүй болохоор нь чухам хаашаа явж байгаа тухай ярилцв. Нэг хэсэг нь аль баруу явсан гэх ба бас зарим нь Испани орхоор яваа хэмээн мөрий тавьж нөгөө зарим нь Африк орхоор явлаа гэлцэн. Хнийхэн ч толгойд Монтекристо арал гэж орж ирсэнгүй. Гэтэл Дантес чухам хүү тийшээ явж гэжээ. Дантес хоёр дахь өдрийн үдшид арал дээр очив. Дарвуулт хөлгөн маш хөнгөн хурдан явдаг учраар 35хан цаг яваад иржээ. Дантес эрэг орчмын газрыг сайн судалсан учраа онгоц зогсоол дорлуулгүй жижигхэн боланд орж цангууга хайв. Арлах хоосон дантес ивснаас хошиг хэн ч ирж буугаагүй бололтой. Агууд отор орж өнөөхөртнс ихэн санг байсан янзсантай байхыг үзлээ. Маргааш Дантес хэмжээгүй их баялга хөлөг онгоцон дээр нь үлгэн авчирч нууц шүүгнийхэн 3 өргөнт хив. Дантес нэг долоо хоног хүлээв. Эн 7-р өнгийн туршим мөр шинжгт шиг арлыг тойрон явлаа. Энэ хугацаанд арлын бүх ашигтай ашиггүй талуудыг мэдэж, ашигтайг нь арьвжуулан, дутагдлыг нь засаж өөрчлөхөөр шийдвэрлэв. 8-р хоног дээр Дантис бүхэлдлэг албагаа дэлгэн арл өд ирж яваа завийг харж, Жакопогийн зэв мөн болохыг танив. Тэгээд өхөөгсөнд хариуд нь Жакопо төхөөгч 2 цагийн дараа завийг хөлөг онгоцон дээр эрэв. Эдмон нь хоёр асуултанд хоёуланд нь гонгтой хариулт өгв. Өвгөн Dantès талигач болж, Mercedes Arsurkuy болж. Эдмон Enmeteyг 50 сонссон боловч хойноосо дагаж очихыг хориглоод тэр дороо эргэдэг гарав. Хоёр цаг болоод буцаж ирэв. Jacopo-гийн завнаас хоёр талаачин түүний онгонцон дээр даруул татаж буулгах ажлаар шилжин ирж, тэд Marseille-г чиглэн явла. Эцгийгээ үгсэн байх гэж бодож байсан бөгөөд харин Mercedes-тэй ямар явтал тохиолдох нь ээвэ. Эдмон уцаа илрүүлэхгүйгээр нэгж төлөөлөгчд бүрэн заавар өгч чадахгүй ажээ. Түүнээс гадна өөр зарим мэдээ олж авах хэрэгтэй болохоор үүнийг ганцхан өөрөөл хийж чадах байлаа. Livornod усчний тойнд харахдаа танигдчих вий гэж болгоомжлох өгт хэрэггүй юм гэдгийг мэдсэн ажээ. Түүний хамт зүсэ хөвргөх бүх хэрэглүүр одоо түүний мэдлэд бий болжээ. Тэгэд нэгэн өглөө Дантис энэ даруулт хөлөг загасчны зав дагуулэн Марселийн усан онгоцны буудалд шуудхан явж очоод тэр нэг гай төдэр Эдмоныг эв цайд зд аваач гэж зав энд цуулгаж байсан яг тэр газар өд харж зогсов. Дантис өөдөө ирж яваа цагдаагийн хорийн хамгаалалтын завыг хараад хинэгчгүй байж чадсангүй. Ингэвч нэгэн төр юм болгосон тайван байдлаар Ливорноос хөдөлж явсан англ паспорт ажигчгүй гаргаж ивгүй. Франц өөрийнх нь паспортноос илүү хүндтгдэг гадаадын энэ паспортын тусламжтайгаар эрг дээр саадгүй гарав. Канибер готомжинд хамгийн түрүүнд дайрлцсан хүн нь Фраун онгоцны далаачин байлаа. Энэ хүн теэржил Дантисын удирдлаганд ажиллаж байсан бөгөөд Дантис өөрөө тохиолдсон өөрчлөлтийг үзэж мэдэг гэж зориг төрж зогссэн юм шиг тэмд байж байна. Дантес далаачнаар очоод хэдийн юм асуухад цаадах нь амьдралдаа анх үзэж байгаа огт танихгүй хүнтэй ярилцаж байгаа юм шиг хариулж байв. Дантес түүний тайлбартыг талархлаа илэрхийлэн нэг зоос авч өгв. Минуутын дараа хөөрхий сайн сэтгэлт хүн хоносноогүйж иржяваа тоолдов. Дантес эргэж харахад "Уучлаарай хэрхэн бэ?" гэж далаач нь хэлээд "Та андуурсан байж таарна" Та надад 2 франкын зоос өгөх гээд оронт нь давхар Наполеонд өгч гсэн байна гэлэ. Чиний хэлдэг зөв найз минь би андуурч гิจ Дантис хэлээд. Гэвч чиний үнэнч шударгайг шагнах хэстэ. Тэгэхэр надаас 2 дахь алтан зоосоо авч нөхөдтөг хамт миний эрүүл мэндийн төлөө уухыг хүсэж байна гэлэ. Далайчин ихэд гайхаж мэгдсэнтэй баярлаач гж хэлхээ мартчихжээ. Дантисийн хойноос гарж Энэ иххэ хтэл хагартлаа баяжсан хүн байх гэж хэлв. Дантес цааш явла. Алхан бүрд зүрхэн уйран бидний сэтгэлээс хизээж арчигдсан мартагддгүй багын дуртаглууд годомжны уулзвар, болон тохой бүрдд харилдна. Ной ал годомжны адаг хөрч меляаны таримл годомжийг харангута хөлн говлж хажуугаараа явж байсан сүх тергний дугуй дор залтал орчихсангүй. Тэгээд урд нэгэн цагт эцгэн сууж байсан байшин дэх хөрч өрч Irв. Өвгний хэжингүлэн арчилж байсан цонхонд эрэх алтан лэзэг цэцэг чөдөр ороомгн алга болжээ. Дантис модналж хуучирсан байшингийн тэт давхрыг харж бодлог болон цогсов. Сүвлд нь хаалгароочж босго алхан ороод сул өрөө баньуу гэж асов. 5 давхрын өрөөнүүд эзэнтэй байсан боловч шалаад болохгүй болохоор нь байшингийн дамл дээш тагуулан гарч тасалгаануудыг гадаагийн хүнд үйлхийг сувгчтаас нь гойхот хөрв. Хоёр тасалгаатаа энэ байранд саяхан ханилж суугаад долоож хоноогүй байгаа залуу гэр бүл амдрын сууж байв. Аз жаргалтай хоёр залуу хараад дантист гүнээ санаалдав. Эцгэн сууж байсан үеихээс өлдсөн юм дантист харагдсангүй. Товрагны цаас эн солин баг наснаас нэхэн сэтгэлд нь хатагдсан хоцорсон эд агуурснаас юу ч үлдсэнгүй алга болжээ. Ганцхан ханал тэр хэвэрэв байла. Дантес орлуу харахад тэр нь авийнхн ор байсан гадраа байв. Эдмоны нүдэнд нулимс аянда бүрхэв. Энд өвгөн өхөхтэй хүүхэд дуудан амсгагаа хураасан ажээ. Хөдөлгөөнгүй нүрэндээ гүрн нулимс бөмбөр чугаа энэ хүнийг хос залуу гайхан харна гэвч ойгаш өвөр ариун гэгээн байдаг учраас тэр хоёр үл таних хүнээс юу ч асуусангүй. Харин түннд сад болохгүй тулдах холдсон бөгөөд түүнийг явах гэж ясгууцдахэд тэр хоёр гаргаж өгöd дуртай цагта өчөхөн моо гертмэн ирж эр байгаарэ. Ирэх бүрд чинь бид таныг баярлан унтах болно гэж хэлэв. Эдмон нэг давхраас доош буугаад нэгэн хаалганы тергэд зогсож кадрус сайвэн энд суудаг эсхийг асуув. Ндаамл таны асууж байгаа тэр хүн өгвірэн хоосроод одоо Белгардаас Бокр орох зам дээр дим будал нээсэн байгаа гэж хариулв. Дантес гадагшаа гарч байшингийн эзний гэргийг заалган очиод лорд Вилмор ирлээ гэж хэлэв. Тэр тэмнэртэй паспорттай болжээ. Тэгээд байшингийн эзнээс байшинга бүхлэр нь 25000 франкаар худалдаж авлаа. Хамгийн багаар удахд 10000 франк илүү төлжээ хэрвээ эзэн дантист хагас саяар зарна гэсэн бол тэр нааш цаашид ярилцахгүй өгөх байлаа мөн тэр өдөртөө байшинга өгч авалцуулан нотариатч ирж залуу ирем хоёрт хэрвээ тэдний одоогийнхон сууж байгаа хоёр өрөөг суулж өгвөл энэ байшингаас дуртай өрөөгөө хуучин хөлсөөр хөлсөн суужулна гэж шинэ эзэн мэдэгдэж байна гэдгийг хэлжээ Энэ хачин явтал бүтэн 7 өдрийн туршид миллионы таримт будамчны сувагчдын сонирхлыг татаж хэдэн зүүн янзаар тааварлан ярилцсан боловч нэг нь ч үнэн байдал нээдсэнгүй. Өглөөн Мельяны таримт худмшны байшнд явж байсан өнөөх гадаадын хүн Өдшин Каталаны тосгонд очиж загасчны муу оромд орж алхимийн 15 жилийн өмнө алга болсон буюу үхэж өрөгдсөн хүмүүсийн тухайн Элдвиг асууж загхаруй суулсан явдал олонний бодлыг уламж төрөгдүүлжээ. Маргаш нь түүний очиж уулзсан загасчд хоёр төр тө Каталаны шин зэв бэлгэнт хөлийн авчээ эн сайн сэтгэлд хүнд загасчдаа баяр талархлаа илэрхийлэх гэсэн боловч өрд өдр түүнийг нэгэн далаачнтай юм ярилцаад мар өнөж марселос гарч экс кийн хаалхыг дамжин явчих ч гэдгийг олж мэджээ